За, өглөөний мэнд манайхаан. Өнөөдөр өчигдрөөс илүү арай босцсон. Одоо цаг хэд болж байна? 6:15 болж шүү. Өчигдөр 6:05 гэхэд энд ирсэн шүү дээ. Гэхдээ би өнөөдөр 5:40 гэж 5:45 гэж болсон юм уу? 4 цагаас хойш сэрүүлэг дуугараад дуугараад байсан. Тэгээд босгосоор адил юм болчлаа. Жоохон орой жоохон хард ард зүүдлээд байсан үү, жоохон муухай зүүдлээд байсан. Тэгээ сайн унтаж чадаагүй байхаа. За, өөр сонин сайхан тайзаар өчигдөр эхний 7 хоногийн эхний өдөр гоё байсан аа. Хүмүүс, зарим хүмүүс аймар нимгэн ингээд гүйгээд байна. Би болохоор аймар зузаалцаа 2 3 ингээл цамц ингээл гүүрдэг. Өмд дотор дахиж өмд өмсөөл аймар дулаалцсан. Тэгэл усаа бариал усаар ингэж гимнастик хийдэг байхгүй. Энэ усыг нэг уух гэж авдаггүй. Ингээд хоёр гараараа хоёр гараа хоёр гартаа ингэж бариад ингэж жоохон ингээд гимнастик хийдэг байхгүй. Гарынхаа нөгөө өөхөн маань арилаг гэж бодоод тэгээ жоохон ингээд хоёр тийшээ хоёр гараараа бариал ингээ гимнастик хийдэг. Энэ усыг ч уух гэж авч яваагүй л дээ. Ер нь гимнастик хийх гэж л авч яваад. Өчигдөр бас нөгөө юун дээр ингээ монголоор бичиж байгаа мөртлөө алдаатай, баахан алдаатай бичээд байлаа шүү дээ. Ер нь алдаатай бичээч гэж тэ уган ингээл хэллээл тэгэл гяс ингээл нөгөө явж байхдаа гяс явуулчих гээл. Тэгэл ингээл дараа нь тэгсэн чинь харсан чи яг нөгөө амдаа хэлчихсэн үг маань юм шал ондоо үг болоод ийлээ. За яах вэ? Алдаатай бичсэн уучлаарай манайхаан. Өнөөдөр гэхдээ нэлээн хурдан хурдан яваад гэртээ 8 хэд ирсэн байх хэвээр. Тэгээ цайгаа уугаад өчигдөр өглөө цайгаа ууж чадаагүй штэ. Гяс ирээл усандаа ороод тэгэл нөгөө 10-аас хүнтэй уулзах гэсэн тэрэн лүүгээ явцсан. Өнөөдөр бас уулзах хэвээр. Тэр газар очих хэвээр. Тийм болохоор эртхэн гяс хурдан хурдан яваад өчигдөр бас аймар олон видеонууд нөгөө аваад исэн болох гэсэн байхаа. Тэгээд гяс яваад гяс хүрч ирэх хэвээр. За баяртай манайхаан.